Асан бацхан та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр та бүхэндээ танилцуулах дараагийн програм бол Handbrake гэдэг програм байгаа. Энэ програм нь яадаг програм гэхлээр тухайн видео файлын чанарыг алдагдуулахгүйгээр зай хэмжээг нь багасгадаг програм байгаа. За энэ програм нь бол үнэгүй програм байгаа. Энийг хэрэглээ. Татахын тулд Google дээрээс Handbrake гэж бичээд хамгийн ихний илэрцгийг нээхэд Handbrake програмыг татах линк гараад ирнэ. За энэ програм нь open source буюу үнэгүй програм учраас хувиргажих хавцад ямар нэгэн асуудал гардаггүй. За энэ програма датъя. За дата процесс явагдаж байна. За ойролцоогоор нэг 12 мегабайт орчим хэмжээтэй програм байгаа. За дата дууссаны дараа хэдүүлээ инсталлын хэрхэн суулгах гэхлээр next install finish. За ингээд дэлгэцэн дээр харах юм бол icon нь гараад ирсэн байх болно. Програма нээгээд хамгийн түрүүнд бид preference гэсэн энэ зүгээр ороод эндээсээ output files гэдэг дээрээ энийг шалгах хэрэгтэй байдаг. Always use mp4 форматыг сонгож өгнө. За дараа нь видеого энэ чинь яаж оруулж ирэх вэ гэхээр шилэн кабелийн залгаа гэдэг нэртэй видео хичээл байна. За энэ видеоны хэмжээ нь 1.4 гигабайт хэмжээтэй байна. За ойролцоогоор 40 минутын видео файл байна. За энийг оруулж ирэхин тулд програм руугаа шууд энэ дээр чирээд оруулаад ирж болно. Эндээс видео хэсгийг сонгоод видео кодек нь 264-ыг сонгоод фрейм рейтийн 23-ыг сонгоод аудиог бит рейтийн 160-ыг 128-ыг сонгоод за видеон дээрээ бас энэ quality буюу чанарыг 18-аас 20 хооронд сонгоход болдог. За хэдүүлээ 19-гээс сонгоцоход ер нь болно. За хамгийн гол нь энэ програм нь өөрөө видео файлын дүрсний чанарыг унахгүйгээр хэмжээг нь багасгадаг програм байгаа. За хэтэрхий энэ quality чанарыг бүр хэтэрхий багаар өгчих юм бол дүрс бол бүрсийг хэмжээ нь маш сайн багассан ч гэсэн дуу дүрсний чанар нь мууддаг. Видео кодек нь 264, фрейм рейтийг нь 23 дээр тохируулна. Аудиог нь бит рейтийн 128 дээр. За мөн квалитиг нь 18-аас 20 хооронд тохируулаад өчгөл болно. За ингээд хаана видеого конвертиг хадгалах вэ гэхлээр browse гээд дэлгэцэн дээр хадгалъя заагаад өчөө. За ингээд save гэх юм бол хуврагдаад видео файл маань дэлгэцэн дээр хадгалагдах болно. За эхлүүлэхийн тулд start encode. За ингээд энэ доор энэ хөв явж байгааг та бүхэн анзаарч байгаа. Энийн 100% болоод видео файл маань хурагдаад дуусна гэсэн. Маш том хэмжээний видео файл байх юм бол та эндээс when done гэдэг дээр shutdown sleep гэдгийг сонгож болно. За энэ нь яадаг вэ гэхээр таны видео файл чинь 100% болоод дууссны дараа өөрөө автоматар компьютер чинь унтарна, эсвэл автоматар sleep хором шилжнэ гэсэн. Магадгүй та энийг ингээд ажиллуулад convert хийгээд орчихлоо маш удаан хэдэн цагаар ингээд хүлээх шаардлага гарах юм бол shutdown гэдээ арчих юм бол convert хийж байгаа процесс нь дуусаад компьютер маань автоматар унтрах юм байна. За ингээд видео файл маань хурагдаад дууссан бол дэлгэцэн дээр бид нэр хурагдсан файлыг хадгалсан байгаа. За энэний хэмжээг нь хэлэл харцгаая. За 302 мегабайт болсон байна. Төрөний файл маань 1.4 гигабайт байсан. За эндээс 302 мегабайт болж 4 дахин багассан байгааг та бүхэн анзаарч байна. За видео файлыг тоглоулад үзье. За видео явж байна. За нөгөө видео файлаас тоглоулад үзье. Эндээс анзаарх юм бол дүрсний ямар нэгэн унтралт чанар багассан зүйл байхгүй, зөвхөн хэмжээ буюу size нь багассан байна. Видеоныхоо хэмжээг багасгахнаар бид нэр тухайн видеого YouTube дээр, Facebook дээр, өөр ямар нэгэн цахим платформ дээр байршуулахад хялбар болдгоо. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.